гой заяа гэж бодохоор жоохон ингээд улам худлаа заагаад өгдөө шүү. За одоо тэгээд эвтэх наргалал ойлгох болохыг бодно доо. За та хэд эхлээд энэ хичээлүүдийг үтсэн байх хэвээр эсэлтгүн хэмнүүдийг болох хэвээр тийм ээ. Нэмэх 1, нэмэх 2, хасах 1, хасах 2 гэв нөө. За иймэрхүү тоонуудыг за одоо энэ дээр байгаа эсэлтгүнүүдийг олоод нэг 40 минутын хичээл байна уу? Энэ хичээлүүдийг үтчихсэн байх хэвээр. Тэгээд та нарыг мэддэг гэдэг дээр чинь дөрөөлж үндэстэж ярьж байгаа мэддэг гэж бодоод тайлбарлаж байгаа шүү. Юу лээ би ч одоо энийг гаргаж ирэн тийм ээ. За өнөөдөр эсэлдэг гэж хурвал үзнэ. Тэгээд багш нь юу яагаад энэ дээр нь шууд бичиж явчнаа. Өнөөдөр чинь 3 сарын 5 тийм ээ. Яо эсэлдэг гэж хурвал. За та нар дурын нэгдэл дотор одоо элементийн эсэлтгүн хэмиг хэд байгаа вэ гэдгийг тооцоолохыг тэр YouTube дээр байгаа хичээлийг үзээд олон сурцсан. 3 элементээс тогтсон байгаа тохиолдолд 2 элементээс тогтсон байгаа тохиолдолд яаж эсэлтгүн хэмиг болох вэ? Элемент гэхээс илүү 2 өөр атмос тогтсон байвал 3 болон түүнээс дээш атмос тогтсон байх юм бол эсэлтгүн хэмиг нь яаж болох вэ гэдэг талаар та нар яах нь вэ? Үзцэн одоо харцсан байгаа. За тэгвэл эсэлдэг гэж хурвал гэдэг нь юу гэлж хэлдэг юм бэ гэхээр штэ тийм ээ. За энийг орж иж байгаа хөвгтгийг авах юм. Хурвалд За эсэлдэг гэж хурвал нь юу хэлэх гэж байгаа юм бэ гэхээр урвалд орж байгаа одоо бодис дотор агуулагдж байгаа гэж хэлж болно. Бодис дотор агуулагдж байгаа элементийн эсэлдэх үн хэмнэ яадаг байж тарах уу? Өөрчлөгдөж явагддаг урвалыг эсэлдэг гэж хурвалг нь. За бид нэр одоо нэгдүгээр урвал халалцах урвал гэдэг зөндө олон урвалууд ерөнхийдөө бичижсэн. Тэн дотор ч юм бол бид нэр эсэлдэг гэж хурвал гэж нэрлэж гүсэн. Эсэлдэг хэмнэ өөрчлөгдөд явагдсан урвалууд бол байж идэг. За одоо жишээлх юм бол эсэлдэг гэж хурвалын нэг жишээг халтхна ингээ ярьчи. За натри тэг зэрэгтэй юм дээр за энд нэг 2:1 хүчилтөрчийг нэмээд зөв тэмдэглэж гинүү. А зөв л яг шиг. Энэ урд 2-ыг тавих нэ дэ тэнцэтсэн үү. За ингээд харахаар энд хүчилтөрчийн эсэлдэг хэм дангаараа байхдаа тэг байж байгаад энд хүчилтөрчийн эсэлдэг хэм нь хас 2 болцсон ба штэ. Энд тэгэхэр эсэлдэг гэж хурвал мөн байхгүй. Урвалд орж байгаа тэр нэг элементийн эсэлдэг хэм нь яг өөрчлөгдсөн байна. Энд натригийнх тэг байж байгаад натригийнх нэмэх нэг болсон байна. Энэ бол л яв. Эсэлдэг гэж хурвал мөн өө. Бид нэр өөрөөр энийг ямар урвал гэж хэлдэг вэ? Нэгдэх урвал. Нэгдэх урвал. Гиснес хэдүүлээ нөгөө рекорд маань хийж явахдаа микрофоно татж байгаа гэдгийг нэг шалгачихъя тийм ээ. Аа одоо байх шиг байна тийм ээ. За энийг нэгдэх урвал энэ бол өөрөөр бас эсэлтгүн юм өөрчлөгдөж явагдсан урвал учраас эсэлдэг гэж хурвал гэж бас хэлж болох нэ. За ахад өөр ямар урвалууд байж болох нь вэ гэхээр ганц нэг урвалууд дээр бичиж үзье л да. Цэсийн сульфат дээр төмрийг нэмье. За энд ямар урвал явагддаг юм бэ гэхээр төмөр зэсийг халаад төмрийн сульфатыг үүсгээд зэсийг хатуу төлөв байдалтай зэсийг нэгдлээс нь халж гаргадаг юм урвал байдаг. Эндээс харахад зэсийн эсэлтгүн юм нэгдэл дотор анх 2 нэмэх байж байгаад дараа нь тэг цэнэгтэй болсон. Эсэлтгүн юм нь өөрчлөгдсөн байна. За энд төмөр нь анх тэг цэнэгтэй байж хаад төмөр нь яах нь вэ? Хоёр нэмэх эсэлтгүн юмтай болж өөрчлөгдсөн байна. Гэх мэтчилэн эсэлтгүн юм нь өөрчлөгдөж явагдаад байгаа урвалыг бид нар яах нь вэ? Эсэлдэг гэж хурвал гэдгээ. За эсэлдэг гэж хурвал дээр одоо гол юм нь нөгөө электроны шилжилтийг зөв бичих сурах байдаг. Хэд байж одоо бол бид нар тухайн нэгдэл дотор тухайн элемент нь одоо ямар эсэлтгүн юмтай байгаа юм бэ гэдгийг сурчсан байгаа, чадчихсан байгаа. Тэгэхээр хэд байжгаад хэд болсон юм бэ гэдэг өөрчлөлтийг бол бид нар яах нь асуудалгүй амархан тодорхойлж чаддаг болсон байгаа. За ямар тач 5 байжгаа 3 болчих, хас 2 байжгаа 5 болчих юм уу те. Ингээд энийг бол тодорхойлж тогтоож чадахын хувьд бол чадж байгаа. Гэхдээ энд хэдийн электроны шилжилт явагдаж байна. Тэр шилжилт нь авж явагдсан уу, алдагдаж явагдсан уу гэдгийг нь яах нь бид нар өнөөдөр таньж мэдэж сурах хэрэгтэй болох юм.
Тэгэхээр эхлээд хэдүүлээ юу яа? Электроны шилжилтийг зөв тодорхойлж сурах хэрэгтэй. Электрон авж алдаж байгааг одоо яаж илэрхийлдэг юм бэ гэдгийг. За. Атом бол одоо яг тухайн элемент электроныг авчч болдог, алдчч болдог гэхгүй. За хэрвээ электроныг авж байвал ангижрах процессд орлоо гэж хэлдэг. Ангижрах. Ааха. Алдаж байвал эсэлдэг. Аа, электроныг авдаж байвал эсэлдэг гэдэг. За та нар энийг ч яах вдэ? Яаж хийж байгаа сэжил чинь? Алдна гэж юм уу? Авна гэж юм уу? Аврах гэж юм уу? Алан гэж юм уу гээл ялгаал сэжил чинь л дээ. Гол нь авж байгаа алдаж байгаа Google танд сурах нь жоох нэг жоохон ингээл түгжээгээ арилгахчихад л ойлгочих боломжтой гэдэг. За тэрийг нь эхлээ сурах юм. За хэдүүлээ зүгээр электроныг авахар ямар сэнгтэй болдгий, алдахар ямар сэнгтэй болдгий, юу нэсэлтгүй хэм нь яаж өөрчлөгддөг юм бэ гэдэг талаар дүгнэлтүүдийг хийж үзье. За жишээлх юм бол натрийгийн хувьд аваа ярий. Натрий 11 дэх элемент учраас протон 11-ийн ширхэгтэй. Электрон 11-ийн ширхэгтэй байна. Ширхэг гэж юм тийм үү? За протон 11-ийн ширхэг гэдэг чинь юу хэлж байгаа юм бэ гэхээр тэр атомын цөмөд одоо яах вэ гэхээр нэмэх 11 цэник байна гэсэн үг байхгүй. Эндээс нэмэх 11 цэник байна гэсэн үг. Электрон 11 гэдэг чинь хасах 11 цэник байна гэсэн үг байхгүй. Энэ хоёр цэнийн нийлбэрээр тухайн атомын цэник яах нь илэрдэг байхгүй юу? За тэгэнгүүтээ энийг нэмье. Нэмэх 11 дээр нэмэх нь хасах 11 хасаагүй шүү дээ. Хасган хасах 11 гэх юм бол нэмэх 22 болчихно тийм ээ. Тэгэхээр нэмэх нь хасах 11 байна. За ингээд тик гарч ийн. Эндээс натрий маань бид нар ямар дүгнэлт хийх вэ? Натрий маань тик цэнэгтэй байна. Тик эсэлт хүн хэмтэй байна гэж болох болно. За одоо натрий хэрвээ электроныг авбал ямар цэнэгтэй болж болох уу? Алдвал ямар цэнэгтэй болох уу гэдгийг бодож үзье. Гэхдээ энэ тохиолдолд жоохон онолтоогоор нэг электроныг алдан гэдэг үзье за. А яагаад нэг электроныг алдаж байгааг багш нь атомын бүтц үзэгтээрээ тайлбарлсан байгаа тийм ээ. Нөгөө гадаа давхраагаад үүрэгдэхин тулд электроныг авчулдаг, алдаж болдог гэдэг дээр хэлсэн шүү дээ тийм ээ. За тэгвэл натрий маань нэг электроныг алдлаа гэж үзье. Тэгвэл алдвал протоны тоон хэд болох вэ? 11. 11 хэвэндээ байсаар л энэ. А электроны тоон хэд ах вэ? 10 болчих шүү дээ тийм ээ. 10 ширхэг болчих шүү дээ. Тэгэхээр протон 11 гэдэг чинь нэмэх 11. Электрон 11 гэдэг чинь хасах 10 гэсэн үг. Тэгэл энэ хоёрын нийлбэрийг бодож үзэх юм бол энд нэмэх 11 дээр нэмэх нь хасах 10 гэхээр үр дүнд нь нэмэх 1 гарч ирж байна. Тэгэхээр энд тохиолдолд манай натрий маань нэмэх 1 цэнэгтэй байна гэсэн үг. За. Тэгэл эндээс бид нар тэгштгэлийг бичих юм бол натрий маань тэг цэнэгтэй байжгаад нэг электроныг алдаад ямар цэнэгтэй болчихлоо юу? Нэмэх натрий нэмэх нэг эсэлтгүй юмтай болчлоо. Ингээд ихээр одоо та нарын нөгөө өмнө нь үзчихсэн эсэлтэн гэж хурвал дээр бичдэг электроны юу болчих чинь тийм үү? Нэг электрон балансын тэгштгэл юм нэг арай айтайхан харагдчихж байгаа сте. Нүдэн чинь та нарын нөгөө өмнө харжсэн юм чинь л харагдаж байгаа гэсэн үг. За тэгэхээр хамгийн гол нь тэг цэнэгтэй байж байгаад нэг электроныг алдлаа. Нэмэх нэг эсэлтгүй юмтай болж байгаа нь айгуу. За ерөнхийдөө тэг цэнэгтэй байна гэдэг бол протон электроны тоо ямар байна гэсэн үг вэ? Тэг цэнэг тэнцүү. За багш нь энийг жижигрүүлж хаад. За протон электроны тоо тэнцүү байх үед атом ямар цэнэгтэй байх вэ? Тэг цэнэгтэй. Тэг цэнэгтэй буюу цахилгаан сармаг. Цахилгаан сармаг. За байж болох олон нэршлүүдээр хэлээд үзээд цахилгаан сармаг тэг эсэлтгүй хэмтэй байсан гэж хэлж болно тийм үү? И хэмтэй байсан гэсэн үг тийм үү? За хэрвээ нэг электроныг алдчихсанаар хэрвээ электроныг алдвал яаж ийн? Эсэлдэг хөрөлт. Тэгж байгаа тэгж байгаа. Хэрвээ электроныг алдвал нэг цэнэгтэй бол. А электроны тоо багасад протоны тоо яах нь вэ? Алдсан электроны тоогоор протоны тоо зөрүүтэй болно. Алдсан электроны тоогоор протон илүү гарна гэсэн үг. Протон илүү гарна. Тэр илүү гарсан протоны тоогоор атом сэнийлэгдэн тийм үү? Тэр илүү гарсан
протоны тоогоор арай хүнд өгүүлбэр хэлээд байна уу гаа гуйс те протоны илүү урсан протоны тоогоор аа нэмэгч зэрэгтэй болно аа тийм үү түүнээс ш протоныг нэмж авсан хассан юм бол ерөөсөө биш шүү дээ энэ намайг аваад гэж байна протон ерөөсөө яагаачгүй тийм ээ электрон л өөрөө багассан байхгүй тэгээ протон нь их болчих юм шиг болчихно тийм үү тэгэнгүүт протон ч нэмэгч зэрэгтэй болохоор ингэж чиж байгаа шүү дээ за тэгэхээр ийм болчихлоо за дахиад цаашаа бичиж үзье зүгээр төсөөлөл үзье л да ямар ч элемент байсан байж болох байхгүй ерөөсөө тэг зэрэгтэй атом гэдэг бол тэр атом нь ерөөсөө анх хідэн протонтой байсан хідэн электронтой байсан угаасаа дандаа тэнцүү тооны байсан учраас атом тэг зэрэгтэй байна гэсэн үг байхгүй За одоо дахиад өөр хин дээр хийж үзэх үү. За хөнгөн цагаан дээр хийгээд үзье. Хөнгөн цагаан бол 13 дахь элемент протон 13 электрон 13 байгаа тийм үү. Энэ тохиолдолд протон 13-ын ширхэг гэдгээс нэмэх 13 цэник электрон 13 гэдгээс хас 13 гэдэг цэник атомд байна. Тэгээ энэ хоёрын нийлбэрийг бодох юм бол тэг гарч иж байгаа. Энд хөнгөн цагаан маань тэг цэниктэй байна гэж тань. За хөнгөн цагаан маань гадаад давхраанд 3 электронтой бөгөөд тэр 3 электрон алдлаа гэж үзье. За тэгэхэд алдчихар чин протоны тоон хэд болох вэ гэхээр 13 байсан бол 13 хэвэндэл гэж байна. А электроны тоо бол 13 байсан бол 10 болоод өөрчлөгдөж байна. Тэгэхээр 13 протон гэдгээс 13 нэмэгч зэник 13 нь 10 электрон гэдгээс хас 10 гэдэг зэник. За ингийн бол яах нь вэ? Нэмэх 13 дээр нэмэх нь хас 10 мөн үү? Тэгээд нэмэх 3 гээд нэмэх цэнийг илүүдэлтэй. Аяхэ. За ингээд нэмэх цэнийг илүүдэлтэй боيو. 3 протоны илүүдэлтэй. Электроноос 3 протон илүү байна гэсэн утгыг бас хэлж дээ тийм үү? Өөрөөр хэлбэл 3 нэмэх цэнэгтэй хөнгөн цагаан гэдэг чинь 3 электроныг алдсан байна уу? За тэгвэл хэдүүлээ энэ тэгсгэлийг үчээ. Хөнгөн цагаан тэг байжгаад 3 электроныг алдсанаар хөнгөн цагаан 3 нэмэх эсэл түүнтэй боллоо. Алтсан электроны тоогоор нэмэх зэрэгтэй болж байна. За тэгвэл энэ тэгшдэглийг бид нэр энэ манай хиймдэр электроныг ерөөсө алдуулж бичдэггүй дандаа авч бичдэг байхгүй. Тэгэхээр энэ 3-ийн тоог нэнтэлтэн гаргаад алтсан электроны нэнтэлтэн гаргах юм бол хөнгөн цагаан тэг байжгаад алюминиум 3 нэмэхтэр нэмэх нь нөгөө электроны чинь нөгөө электрон. Ингээ бичдэг гэсэн үг. Тэгэхээр энэ бол бас л та нарын нөгөө харж исэн хэлбэрүүд ах тийм ээ. Тэгэхээр электроны тоог алтлтан биччихсэн байгаа гэдэг бол урагшаа гарах юм бол хасах болох уу юу электроныг яасан гэсэн үү? Алдсан. Алдсан гэсэн үг тийм үү. За тэгвэл хэдүүлээ хэд хэдэн дүнэлт хийндэ байндээс. За ингэж байгаа жижигрүүлж байгаа. За электрон электроныг алдвал ямар эсэл түүнтэй болох вэ? Нэмэгдсэн. Эрэг эсэл түүнтэй болох магадлалтай. Данда эрэг бол мэд байдаггүй шүү. За бараг л эрэг эсэлт хүн хэмтэй болно гэж хэлсэн ч болно. За жоохон буруу зөрүү байж магадгүй шүү. Гол нь багш нь эндээс танд зүгээр логик болох гэж ингэж хэлээд байгаа шүү. Эрэг эсэлт хүн хэмтэй болно. Эсэлт хүн хэмийг нь яаж ингэж харах вэ та нар? Өсөж гэж харна. Аа яг зөв. Өсөж байна гэж харна. Өсөж байна гэж харна. Тэгэхээр эсэлдэх одоо электрон алдахыг эсэлдэх гэдэг юм уу? Эсэлдэх процессор атомын элементи гэж хэлж болно тийм эсэлтгүн хэм өсдөг гэсэн үг. Тэг эсэлтгүнтэй байсан юм чи 3 нэмэх эсэлтгүнтэй болсон гэдэг чинь 3 2-ийн мэдээж 3 нэх үстэй. Тэгэхээр эсэлтгүн хэм нь өссөн байна. За ийм учраас эсэлдэх процессд орцсон гэд зүгээр хар логикоор ойлгочих болно бид нар өөрсдөө. Саяных а эсвэл угасаал те нөгөө нэг электроныг авбал яаж байгаа вэ алдвал протон электроны хайцаа яаж өөрчлөгдөж байгаа юм бэ гэдэг сэтгэлгээгээр бид нар яах нь вэ сэтгэлс болох нэ дэ за ингээд бид нар эсэлдэг ангич гурвын бас нэг ингээд тэгшлэглүүдийг баг бичээс урчиж байгаа гэж ойлгож байна за одоо тэгвэл электроныг алдвал биш авбал яадаг юм бэ гэдэг тухай үзье нэг мик нэг юм өөрчлөгдсөн. Зүгээр ага.
Байж. За одоо тэгвэл холоор дээр яриад үзье. Холоор ой чи ямар амар. Холоор 17 дахь элемент байдаг тийм ээ. Протон 17 ширхэг, электрон 17 ширхэг. За нэмэх 17 гэсэн үг хасах 17 гэсэн үг электроноос. За мэдээж протон электроны тоо тэнцүү байгаа учраас энд холоор маань тэг зэрэгтэй байгаа. Одоо товчлөж. За холоор маань нэг электроныг авлаа гэж үзье. Сая бол бид нар электроныг алдуулж ирсэн тийм үү? Одоо авч байна. Тэгвэл протоны тоо 17 байсан бол 17 хэвэн дээ. Электроны тоо 17 байсан бол 18 болно гэсэн үг. 18. Тэгэхээр протон 17 гэдгээс атомд нэмэх 17 гэсэн цэнэг байна. Электрон хасах 18 гэж 18 ширхэг байгаа учраас хасах 18 гэсэн цэнэг байна гэсэн үг. Эндээс нэмэх 17 дээр нэмэх нь хасах 18 тэнцүү хасах 1 гэдэг сэлтгүүн юм гарч байна. Эндээс холоор маань хасах 1 сэлтгүүнтэй гэж. За эндээс ямар дүгнэлт хийж ямар хуу байдлаар очлох вэ? Холоор тэг байж хагаад нэг электроныг нэмж аваад холоор хасах сэлтгүүнтэй болж байна. Гэж бичиж болон гэсэн үг. Энэ яг ч тийм зөв бичиглэл биш. Гэхдээ та нарт бол танин мэдхүүд чинь нэлээ хэрэг болно. За бас л бичээд хий. Эхлээд сумны зүүн гар талд ямар байсан? Протон электроны тоо. Протон электроны тоо тэнцүү учраас. Тэнцүү. Тэг эсэлтгүүнтэй тийм үү? Тэг. За цэнэгтэй байсан гэж товчилж. Тийм биз? За нэг электроныг авчихсан. Электроныг авсан. Оо байж гараа. Ингээс рүү хөрвүүл. Электроныг авснаар юу болсон бэ гэдгийг одоо хэдүүлээ. Эцсийн хариу хэлэхгүй жоохон ингээд шат тавиад хэлэх гээд байгаа хгүй. Шууд пал пал биш. Гэтэ та нар баг мэдж байгаа л дөө тий. Электроныг авснаар электроны тоо илүү болно тийм үү? Электроны тоо протоноос илүү байна тийм үү? Илүү гасны электроны тоогоор сөрөг цэнэгтэй болно. Ааха. Өөрөөр хэлэх юм бол авсан электроны тоогоор сармэг атомын хувьч үү дээ. Сармэг атомын хувьд сарм гэж юу ойлгож байгаа тийм үү? Сармэг атомын хувьд авсан электроны тоогоор авсан электроны тоотой сөрөг цэнэгтэй болно. Тэнцүү сөрөг цэнэгтэй болно. Сөрөг эсэлтгүүнтэй болно. За, ингээд би нэрээ асууя гэж бодоод байдаг байхгүй. Би ингээд бичхээрээ ингээд та нартай хамт ингээд ярьж байгаа юм а зэрэгцээ бичтэн штэ. Тэгээ ингээд бичиж байхдаа миний ярьж байгаа юм тасалдсан штэ. Тоогоор гээл хэсэг байжсан хасах цэнэгтэй болно гэл бичэл дахиад байжснаа нэг ингээд байгаа штэ. Ингээд таслаад ярьж яхад ямар байд юм бэ? Та нарт ойлгож байгаа, сурах байгаа хүнд нь. Би болохоор өөрөө болохоор юу ярих гэж байгаа мэдж байгаа болохоор ойлгоод байгаа. Та нарын хувьд ямар байд юм бэ? Гаагүй байд юм уу? Зүгээр. Зүгээр байхгүй. Но тасралтгүй үргэлжлүүлээд ярих нь бас зүгээр байд юм болов уу? Яад юм бол гэж бодоод байдаг ихгүй хаяа. Таны хальт чимээг болох үед яг дараа чи өгвөл би бодож явах хэрэгтэй. Оо тийм үү. Харин яг наад чим бол бүр зөв байхгүй яг. Уулна. За айта тэгвэл. За тэгвэл ахаад өөр юм энэ дээр ярьж үзье. Азот нь 7 дугаар элемент учраас протон 7, электрон 7 байна. За тэгээ энэ хоёр нэмэх 7, хасах 7 гээд тоон тэнцүү учраас азот маань тэг зэрэгтэй байх нэ. За азот маань 5 дугаар бүлэгт байрладаг учраас гадаа давхраагаад үрхийн тул 3 электроныг авдаг гэхгүй юу? За яагаад гэдэг шалтгааныг та нар атомын бүтцээсээ үзэж юм биз. Өнөөдөр гол нь электроныг авахар яад, алдахар яад гэдгийг л харах гэдэг байгаа хгүй. Тэгэхээр протоны тоо нь 7 байсан бол 7. Электроны тоо нь 7 байсан бол 10 ширхэг болно. За эндээс нэмэх 7 дээр нэмэх нь хас 10. Эндээс хас 3 гэдэг зэнг гараад ирнэ. Энэ нь азот нь хас 3 эсэлт хүнтэй байна гэсэн үг. За бичвэл тэг зэнгтэй байсан азот 3 электроныг аваад хас 3 эсэлтгүн хэмтэй болж байгааг
За уулын сөрөг мөрөг гэж бас хэлвэл их айтаахан дийт юм байл. Тэгээд. За, ингээд тэгштгэлэн болчлоо тийм үү? За, тэгэхээр цаашдаа бид нар яг юу гэж дүгнэх юм бэ гэхээр эерэг сэрэгтэй байна гэдэг бол бид нар юу гэж харах нь вэ? Цаашдаа Эерэг арцсан байна гэсэн үг. Аа, эерэг цэнэгтэй байна гэдэг нь тухайн атом электроныг алдчихсан байгаа гэсэн үг тийм үү? Аа. Хасан цэнэгтэй бол их хараа. Сөрөг цэнэгтэй. Уул сөрөг мөрөг гэж хэлвэл их сүртэй сонсогдож байгаа шүү дээ. Цэнэгтэй гэдэг нь тухайн атом нь Авчихсан байгаа гэсэн утгыг харуулна. Авчихсан байгаа гэдгийг харуулна. Илэрхийлнэ гэж хэлж байна тийм ээ. Ой, хамтан багсахч байгаа. За, одоо нэг юм нөгөө нэг дүнлэлтэй ярих амарцсан шүү дээ. За, хэрвээ электроныг авснаар эсэлтгүүн хэм өсдөг юм байна уу, буурдаг юм байна уу гэдэг юм бас харчээ. Электроныг авах үед атомын эсэлтгүүн хэм яадаг юм байна? Буурдаг юм байна, тийм үү? Одоо тэг байж байгаа хас 3 болсон гэдэг чинь тэг хас 3-2-ын чинь хас 3 баг шүү дээ. Тэгэхээр электроныг авах үед эсэлтгүүн хэм буурдаг. За, электроныг авах үед Атомын эсэлтгүүн нэгсдэг. Өсдөг гэж. За, одоо та нар угаасаа бичиж авахаараа энэ авах үед тэгдэг, алдах үед тэгдэг гэдгийг хамтдан бичиж авчихвал би одоо хайсан чинь олдог вэ? Аа, энэ таах юм шүү дээ. Нараа. Авч алдчих. Энэ дөө. За, одоо ингэ болцсон болвол эсэлтэн ингэж хурвуула ярвал ярьж болохоор л болж эхэлж шүү. За, одоо шилжилт хийхээс өмнө одоо хэд байж байгаа хэд болоод хэдийн электроныг авуу алдав гэдгийг ярихаас өмнө зүгээр нэг хэдэн юм ярьчээ. Манган 7 нэмэх цэник эсэлтгүн юмтай байж болдог. Энэ нь тухайн манган нь яатсан гэсэн үү? 7 электроныг юмэр Алдсан гэсэн. Алдсан байгаа л гэсэн утгатай шүү дээ, тийм ээ. Яг одоо байгаа байдал нь шүү дээ, тийм ээ. Манган 2 нэмэх гэдэг нь юу гэсэн үү? 2 электроныг алдсан алдчихсан байгаа гэсэн үг, тийм үү? За, холоор хасахны гэдэг бол нэг электроныг авсан. За, хүчил төрөгч хас 2 гэдэг нь 2 электрон авсан. За, энэ авсан алдсныг баг ингээд за энэ дэм юм байна. За, ерөнхийдөө юу ярьж байгаа санаагаа бол угаасаа ойлгоцсон байгаа л үү, тийм ээ. Энэ хас 3 гэдэг бол 3 электрон авсан. Тэгэхээр эерэг цэнэг гэдэг бол алдсан алдчихсан байгаад байгаа. Сөрөг цэнэг гэдэг бол авчихсан байгаад байгаа л гэсэн утгатай. За, одоо шилжилтүүдийг бичээд хэдүүлээ. Юу яа? Энийг зүгээр математик аргаар заасан ч бас байдаг юм байна л дээ. Тэгэхгүйгээр хэдүүлээ уулын логикоор нь ойлгочвол эвтэхэндээ уулын цаашдаа юм гүнзгий уншаад ойлгыг ивэл. Тэгээд хэдүүлээ амжирах эсэлтгэ ямар тач нэг тодорхойлох юм. За, манган өнөөдөр За, манган өчигдөр 7 нэмэх эсэлтгүүн юмтай байжгаад гурвалд ороод өнөөдөр манган маань 2 нэмэх эсэлтгүүн юмтай болчихжээ. Энэ үед 7 байж байгаа 2 болсон гэдэг чинь ямар тач 5 электроны шилжилт болсон байна гэдгийг нь хэлж байна, тийм үү? Гол нь 5-ыг авсан уу, 5-ыг алдсан уу гэдэг нь л чухал байгаад байгаа хэрэггүй. За, энэ дээрээс 5 электрон яасан гэж байна? Авсан. Зарим нь алдсан гэж ахшиг байна, тийм ээ. За, авсан гэж хэлээд, за, энэ нь зөв. Энийг тайлбарлах гэдэг үү заая. За, өнөөдөр өчигдөр манган маань 7 нэмэх гээд эсэлтгүүн хэмтэй буюу 7 электроны алдагдaltaа байсан. Тийм үү? 7 электроны алдагдaltaа байжгаад өнөөдөр 2 л электроны алдагдaltaа болсон байна.
Өөрөөр хэлбэл 5 электроны алдагдлаа нүгцсэн ба штэ. Аха. Тэгэхээр тэр алдагдлаа нүгцсэн гэдэг чинь тэр электроныг авцсан гэсэн үг байхгүй да. Нөгөө хичээл эхлэхин өмнө нөгөө анх заяад хэлжсэн штэ. Нөгөө 7000 төгрөгийн өртөө байж хагаад маргааш нь 2000 төгрөгийн өртөө болж өөрчлөгдсөн гэвэл анх цаа яасан бахна уу? 5000 төгрөг өрөндөө өрөө дарцсан гэсэн үг шүү дээ. 5000 төгрөгийн өрөө. Тэгэхээр тэр 5000 төгрөгийг яасан бахна уу? Хаа нэгтээс авсан байж тархан байж шүү дээ, тийм ээ? Тэгээ 5000 төгрөг авсан учраас яг уу? 2000 төгрөгийн өртөө болж шүү дээ. За. Ингэж ясанс баг электроны алдагдалтай ээ тэрэгээр ярьжсэн дэр юм байна. За 5 электрон авлаа. Энийг ямар процесс хийх вэ? Ангижрах. За ангижрах процессд орсон гэсэн үг тийм үү? Ингэхэд ангижрах процессд яг хэн нь ороод байгаа юм бэ? Долоотон манган уруулд ороод байгаа юм уу? Ангижрах процессд орсон юм уу? Хоёртон манган ангижрах уруулд орсон юм уу? Долоотон манган нь ангижрах уруулд орж байна. Энэ нь бас их чухал шүү. За дахиад бичээд үзье. Өөр өнгөөр үчичээ. 7 нэмэг цэнэгтэй байжгаад манган нь 6 нэмэг цэнэгтэй болчихжээ. За энэ тохиолдолд ямар электрон шилжилт явагдсан бэ? Нэг электроныг авсан. За нэг электроныг авсан зөв. За тайлбарлах гэд үзье. Тэгээд сонсоод тоногчсоор байгаа сурвалж авахгүй да. За манган 7 электроны алдагдалтай байж байгаад уруул дууссны дараа 6 электроны алдагдалтай болж хувирсан. Нэг алдагдлаа нүгсэн. Тэр алдагдлаа яасан? Алдагдсан. Алдагдлаа нүгсэн. Йой. Тэгэхээр электроныг авсан гэсэн үг. За бас л адилхан нь ямар уруул вэ? Ангижрах уруулд орсон гэсэн үг тийм ээ. За дахиад байж гараа. Манган 2 нэмэг цэнэгтэй байж хагаад манган нь 4 нэмэг цэнэгтэй болчихжээ. За энэ тохиолдолд электроны шилжилт мэдээж 2-ын тоогоор шилжилт үүсгэн тийм үү? 4 байж байгаа 2 байж байгаа 4 болсон гэхээр гол нь 2-ыг авсан уу алдсан уу? За нөхөр өнөөдөр 2 электроны алдагдалтай байжгаад маргааш нь дахиад 4 электроны алдагдалтай болоо хувирчих. Тэгэхээр нэмж дахиад 2-ыг алдсан гэсэн үг байхгүй. Аа. Энэ дээр тайлбарлахад айгүй амар юм байна. Өнөөдөр 2000 төгрөгийн өртөө байжгаад маргааш нь 4000 төгрөгийн өртөө болсон гэхээр дахиад л 2000 төгрөгийг яах нь мөрөдөө тоглоомонд алдсан гэсэн үг. Нөгөө биттэй алдсан гэсэн үг. За. Ахад өөр татаа дандаа манганыг аваад байл тавш. Өөр юм санаанд орох нь уу? S as 2 цэнэгтэй байжгаад S тиг цэнэгтэй болчих. Энэ тохиолдолд яасан бэ? 2 электроныг алдсан. 2 алдсан байна тийм ээ? Одоо зөндөө олон логкор би энийг тайлбарлах гээд байгаа байхгүй. Тэг хитрхи олон лог хийхээр манаргаа ичих магадгүй гэж бодоод арай гжил ама хамгич шүү. Нэг хилээ хаз чин гэдэг шиг. За 2 нэмэх гэдэг чинь 2 электроны авлага та 2 электронтой байсан гэсэн үг. Тэгж яагаад маргааш нөгөө электрончгүй юу ч болцсон байна. Тэгэхээр тэр байсан 2-оо алдсан гэсэн үг байхгүй. За дээрэс нь электроныг алдахаар яадаг вэ? Эсэлтгүн хэм яадаг үлээ? Эсэлтгүн ортор атомын эсэлтгүн хэм өсдөг гэж байна. Аха. Электроныг ав бол өсдөг. Ав бол өсдөг. Юу вэ? Буурдаг. Ав бол буурдаг. Сайн байна уу? Аваа дахаараа буурдаг. Электроныг ав. За би нэг ав бол гэдгийг зөв бичсэн үү? Эсэлтгүн хэм өсдөг гэдэг энэ логик ч бас явж гин гэсэн. За яаж бол яаж сэтгэж болно доо? За ингээд энэ сүүлд бичсэн хоёр бол хоёлаа ямар процессыг бичсэн байна? Эсэлдэх процессыг бичсэн байна тийм үү? Эсэлдэх. Эсэлдэх. За манган эсэлдэх процессд за одоо энэ дугуулж байгаа урвлын хувьд эсэлдэх процессд аль манган нь орсон юм бэ? Нэмэг хоёртой манган. Нэмэг хоёртой манган. За доотлын урвлын хувьд болохоор аль хөхөр нь эсэлдэх уруулд орсон юм бэ? Хасах хоёртой манган. Тэгэхээр санхүүгийн байгаа буюу урвал
Ay ay. Гурвын ихэнд байгаа элемент нь л нөө тухайн процессэд ороод байгаа гэж ойлгож болно шүү. За нөгөө ангижуулагч, эсэлдүүлэгч үүрэг гэж бас бий. За тэрийг бол тэгээ дараа нь ярья. За одоо дахиад хэд хэдийг яриад үзье. S тэг байжгаад S 4 нэмэх болжээ. Энэ тохиолдолд яасан гэж бодож байна нар? Үрэл электронник алдсан. Энийг бол бид нэштэй бид эсэлдэх. За тэгвэл S хас 2 байжгаад S 4 нэмэх болсон. Энэ тохиолдолд яасан бол 6 электроник алдсан. Яг үнэн. 6 электроник алдсан гэсэн үг тийм үү? Эсэлдэх. За тэгвэл S 6 нэмэх байжгаад S хас 2 болжээ. Энэ тохиолдолд яасан бол 8 электрон авсан гэсэн тийм үү? Бүр алдагдлаа нөхөөд бүр те 6 электроны алдагдлаа нөхөө бүр 2 электроны авлагатай болцсон гэдэг чинь тийм ээ. За энэ бол ангижрах буруу тийм үү? За хөө. За электроны шилжилтийг тодорхойлоод сурцсан бол одоо эсэлдэх гэж хурвал руугаа орцгоё. Одоо бичиж таньж сурна гэсэн. За эсэлдэх ангиж хурвал. За дотор нь хэд хэд ангилдаг? За нэгдүгээр болохоор молекул хоорондын эсэлдэх ангиж хурвал. За хоёрт нь молекул дотоодын эсэлдэх ангиж хурвал. Гуравт нь өөрөө өөрөө эсэлдэх ангиж хурвал. Гэж ерөнхийдөө 3 ангилна. Магадгүй 1 3 гэсэн шинж чанарыг гурвалангын хагуулсан эсэлдэх ангиж хурвал байж болдог. За энэ нь юу ярьж байгаа гэдэг нь утгахгүй зүг чигэн гараад ирчих байх. За эсэлдэх ангиж хурвал нь ингэдэд байт юм санж тийм үү? Ааха. Эсэлдэх ангиж хурвалыг бид нар юу гэж тодорхойлсон юм бэ гэхээр эсэлдэх үе нь хэм нь өөрчлөгдөж явагддаг урвал гэсэн штэ тийм үү? Өөрөөр хэлбэл электроник авах алдах процесс явагддаг гэсэн үг тийм үү? Электроник авах алдах процесс явагддаг урвал гэсэн үг тийм үү? За багш нэг хэд хэдийн юмнуудыг хэлэтгэ. Энэ доотлолт нь одоо тухайн элементийн доотлолд байгаа тоонуудыг авч хэрэглэх хэрэглэхгүй тухайн нэг жоохон эргэлзээгийн хүн гаргаад авчих юм бол их эсэлдэ гэж хурвуулын тэгтгэл бичгээд их амар байдаг. За трийг нь за одоо заачих уу дараа нь заах уу? Ингэдэг. Дангаараа байхдаа дангаараа байхдаа одоо шууд зүгээр ДА залгадаг зөв зөв бичнэ үү? Энэ зөв эсвэл байхтай гэдэг монгол үг байхгүй юу? Шууд байхтай. Байх үедээ. Шууд байхтай. За дангаараа байх үедээ нөгөө хоёрын тоотой бичигддэг нэг хэдэн элементүүд байдаг шүү дээ. А тоотой. Хоёрын тоотой бичигддэг элементүүд. Эдгээрийн хувьд элементүүд. Эдгээрийн хувьд дангааран байх үед нь тэр тоог нь авч явдаг. Одоо жишээлх юм бол тэг цэнэгтэй байх үедээ тэр тоонуудыг нь авч явдаг. Холоор 2, H2, бром 2, йод 2, N2, O2 гэдэг. Энэ тоонуудыг нь тэг цэнэгтэй байх үед нь авч явна. А бусад тохиолдолд 2-ын тоог нь авч явахгүй. Жишээлх юм бол натрийн хлорид гэхэд натрий дээр нэмэх цэнэгтэй, хлор дээр хасахны цэнэгтэй. Энэ тохиолдолд хлорийн доотлол хэдийн тоо байна уу падлигүй. Хлорийн ерөөсөл сөрөг нэг эсэлтгүй юмтай байна л гэж харж явна. А кальцийн хлоридыг энд хлоор зүгээр хасахны эсэлтгүй мэтэл байгаа шүү дээ. Тэгэхээр энэ доотлын хоёрын тоог нь яах вэ? Бид нарт ерөөсөө сонирн биш авч явахгүй гэсэн үг. Аа, ферум хлоор 3 гэд бичлээ гэж үзье. Ингээд хлоорын эсэлтгүй юм хасахны хэвэндэл байгаа. Тэгэхээр энд хлоорын доотлын 3-ын тоог ерөөсөө авч явахгүй гэсэн үг. Ерөөсөөл хлоор хасахныг байж агаад дадададаа гэдэг уруулд орсон. Хлоор хасахныг байж агаад дадададаа гэдэг уруулд орсон. Холоор хасахныг байжгаад ийм уруулд орсон гэдэл бичсэн гэсэн. Түүнээс шин доотлын 3-ын тоо энэ тэрэг нь яах нь вэ? Хуулахгүй ээ. Харин холоор 2 байжгаад уруулын төгсгөлд холоор дада дада гэдэг өөрчлөгдсөн бол
тэг цэнэгтэй байх үеийнх нь энэ хоёрын тоог нь яхна уу? Авч илэрхийлж явдаг аа. За бас дахиад нэг хэдэн элементүүдийн хоёрын тоог доотлолд нь авч явдаг. Энэ төмөр 3 нэмэг цэнэгтэй төмөр хас 2 цэнэгтэй хүүхрийн доотлын тоог нөгөөх нь юу гэдэг вэ? А тий хором. Хоромын одоо 6 нэмэгтэй нь 3 нэмэгтэй нь тэдгэрийнх нь яхна уу? Доотлолд нь хэрвээ 2-ын тоо байх юм бол тэр тухайн тоог нь электрон балансын дэвшлэл бичгтээ хэрэглэдэг. За энэ нь угаасаа тэртээ тэргүй утгахгүй та нарт гараад ирчих болохоор юу яриад байгаа гэдэг эргэлзээ тайлагдаад аа ийм учиртай юм хэлээд байна гэд таньчих бах. За эхлээд бид нар эсэлдэ ангич хуруулыг яаж бичдэг юм бэ гэдгийг нь сурахгүйгээр зүгээр өгөгдчихсэн байгаа эсэлдэ ангич хуруулыг тэнцүүлж сурна. Жохон томхон уруулууд байвал тэнцүүлэхэд хэцүү байдаг шүү дээ, тэ. Тэгэхээр багш нь шууд томхон уруулаас нь шууд зориглоод тэнцүүлээ явчих. Кали, манган, О4 дээр нэмэх нь Аш холоор. За та нар нөгөө манай Facebook group дээр байгаа хичээл үтсэн бол бас л яг энэ уруулыг ярьсан багах. Кали холоор дээр нэмэх нь манган холоор 2 нэмэх нь холоор 2 нэмэх нь ус. За эхлээд багш нь юу хийдэг юм бэ гэхээр энд байгаа бүх элементүүдийнхээ эсэлтгүүн химийг нь яах нь зөв тодорхойлуулж сургадаг ахгүй. Зөв тодорхойлж сурж ийж зөв тодорхойлж сурж яаж яах нь эсэлтгүүн хим нь яаж өөрчлөгдсөн тухайг нь бид нар ярьдаг ахгүй. За эхний нэгдэл дээр калийн перманганат дээр тодорхойлох юм бол калийг эсэлтгүүн хим нэмэх нэг хүчилтөрөгчийн хас 2 манганых 7 нэмэх байгаа. Ус төрөгчийн нэмэх нэг байгаа, холоорын хасах нэг байгаа. Калийгийн нэмэх нэг байгаа, холоорын хасах нэг байгаа. За эднэрийг та нарыг чаддаг гэж бодоод энд манган 2 нэмэх байгаа шүү. Чаддаг гэж бодоод алгасаа явж байгаа шүү. Ус төрөгч холоорнтыг байгаа. Ус төрөгч нэмэх нэг байгаа, хүчилтөрөгч хасах 2 байгаа. Гэт ингээд эсэлтгүй юм ээ. Харчлаа. За тэгэхээр эндээс өөрчлөгдсөн өөрчлөлт бол ерөөсөө манган 7 нэмэх байж байгаад 2 нэмэх болж өөрчлөгдсөн байна. Өөр өөрчлөгдсөн юм байна уу? Холоор хасхныг байж байгаад хасхныг хэмдэл нь штэ. Хайл тийг болсон. Эсэлдэ ангич хурвалдаач орсон те. Тугч барин тугалч хариулна гэдэг шиг тийм ээ. Холоор ч нь ерөөсөө эсэлдэ ангич хурвалдаач орсон уусмлын орчингооч бүрдүүлээд явж исэн гэж ярьж болдог байхгүй. За тэгэхээр одоо цэвэрхэн харахын тулд багш нь тэр дээдлийн хэсгийг нь ингэж яагаад энд 7 нэмэх байж байгаад 2 нэмэх болсон. За энд хасхныг важгаад энд тийг болсон гэдэг. Энийг нь тодруулчи. За шараар нь мангантай хэсгийг нь тодруулчи. Тэгээ ингээ харахаар арай цэвэрхэн харагдаад байдаг. За ногооноор нь холоортой хэсгийг нь тодруулчи. За одоо электрон шилжилтийг нь бичэн шүү дээ. Манган 7 нэм хэсэлтгүй юмтай байж. Тэгээд 2 нэм хэсэлтгүй болсон. Тэгсэн. Хараар биччихт юм уу? Ажилхан гөрөччихт юм уу? Манган 7 нэмэх байж хагаад манган 2 нэмэх болсон. За энд электрон шилжилт яасан бэ? 5 электрон шилжилт. Наасан. За 5 электроныг авсан. Тэгэхээр энд чинь одоо хардаа калий, манган, хүчилтөрөгч, ус төрөгч, холоор гээд 5 өөр атом элемент байхад бид нар энэ 5-аас 2-ыг нь сонгож авах юм байна шүү дээ. 10 жилийн хувьд. Тэгэхээр тэр хоёрыг нэг нь авсан нэг нь алдсан байж таардаг байхгүй. За одоо зөндөл логкод ярина. За цаашлаа. За одоо холоор хасхныг эсэлтгүй юмтэй боё. Сөрөгний эсэлтгүй юмтэйсэн байна. Тэгж яагаад хэд болсон? Тэг болсон тийм үү. За одоо нөгөө нэг доотлолт нь байгаа хоёрын тоог нь авч явах уу гэдэг асуудал чинь гарч ирнэ дээ. Гар авч явах уу? Авч явах. Тийм үү. Хоёрын тоог гэнийг авч ирсэн гэсэн үг. Тэг цэнгэлтэй байх гэсэн үг. За тэнгууд энд хоёр ширхэг холоор байгаа гэсэн үг. Энд нэг ширхэг холоор байгаа гэсэн үг. Тэгэхээр өмнөх холоорыг нь яах вэ? Тэнцүүлэх ёстой. Заавал тэнцүүлнэ. Тэгэхээр стихиометрийн харьцаа болох хоёрын тоог заавал оруулж иж өгдөг. Тэгээ хүүхдүүд болохоор доотлолт нь хоёрын тоо бичээд тэнцүүлчихдэг үгүй юу, тийм ээ? Урд талд нь хоёрын тоог тавиад тэнцүүлнэ шүү. За ингээд тэнцүүлчихлээ, тийм үү? За хэдүүлээ зүгээр хоёрын тоо байхгүй юм шиг харъя. Энэ хоёрын тоо Ёё. Энэ ойлгох нь. Ие хүүди.
Гэв гинх өөрөө дараа гарцсан байна шүү дээ. Гэлт нь харагдахгүй нэг юм. Одоо гар. Өөрөө гараа өвчсөн явж шүү дээ. Юм харуулах гэж хаад. За юу харуулъя гэж бодлоо? А тий. Гацаад тахаар би нэр. Гоох юм уу гэ хаатсан чинь хитрхий хаага хичл. Одоо энэ дээр холоор дээр ирэвжсэн шүү дээ тийм ээ. За хоёрын тоог нь арилгаа хийч. Байхгүйгээр төсөөлье. Ингээд хэдэн электроны шилжилт явагдсан? Нэг электроны авлагатай байжгаад тэр электроноо алдчихсан ба шүү дээ. Нёгийг алдсан биз? Багш үгэн сонсогдохгүй бахи. Багшаа сонсогдохгүй байна. Оо. Юу ч болчих вэ дөө. Оо Мике хаага ийцэн ба шүү дээ. За юмыг ааж мэдхүү. Энэ юуныхаа микийг бас шалгачих. Рекордынхаа микийг. Байна тийм ээ. Байна байна. Дэлгэц харагдаж байгаа тийм ээ. За хэдүүлээ юу яа. Сая 2-ын тоог нь арилгаа хийцэн шттэ. 2-ын тоо байхгүйгээр төр зүр төсөөлье гэсэн байхгүй. Хасх нэг цэнэгтэй буюу нэг электроныг автсан байж байгаа тэг цэнэгтэй болсон гэдэг чинь нэг электроныг алдсан юм шиг харагдаж байна тийм үү? Тийм байна уу? А харин доод талтан 2-ын тоо орж ирснээр яах вэ гэхээр нөгөө авсан алдсан электроны тоо чинь 2-оор үржигддэг байхгүй. 2-оор үржигдэнэ. Хэрвээ 3-ыг алдсан байсан бол 2-оор үржигдэж 6 болно. 4-ыг алдсан байсан бол 2-оор үржигдэж 8 болох байсан. Энэ удаад 1-ийг алдсан учраас 2-оор үржигдэж 2 электроныг алдсан гэдэг ийм хэлбэр үүсгэдэг нэ. За авсан алдсан электроны тоо тэнцэх ёстой байдаг байхгүй. Өөрөөр хэлэх юм бол энэ холоорын алдсан электроныг хасх нэгтэй холоорын алдсан электроныг нэм 7 нэмэх цэнэгтэй манган авч идэг байхгүй. Тэр электрон ерөөсөө нэгээс нөгөө рүү шилжиж идэг устж алга болохгүй. Тэгэхээр авсан алдсан электроны тоо тэнцэж явах ёстой байдаг байхгүй. Тэгэхээр хэдүүлээ зүгээр гаталт нь 5-2 гээд тоог нь хуул авчиж чинь. За ингээд 5-2 гэдэг тоонд зэрэг хуваагдах тоо 10-ыг олоочиж чинь. За 10-ыга 5-т хуваагаа 2 гарна. Тэрийг нь яг харалдаа арталт нь 2 гэвчиж чинь. За 10-ыг 2-т хуваалаа хэд гарах вэ? 5 арталт нь бичиж чинь гэсэн. За энэ 5-2 гээд 2 тоо олдлоо. Энэ 2 тоогоороо энэ тэгшдгэлийг тэр чигт нь үржүүлдэг гэсэн. Үржүүлэхдээ яаж үржүүлж байгаа юм бэ гэхээр энэ 2 тоо манганы урд 1 байгаа гэсэн. 7 тоо манганы урд 1 байгаа. Электроны урд 5-ын тоо байгаа тийм үү? Энэ миний саяны улаанаар тодруулаад байгаа тоонуудыг 2-оор үржүүлэн гэсэн. Холоорын хувьд угаасаа 2 хасх нэгтэй холоорын урд 2, электроны урд 2, тэгтэй холоорын урд 1 байгаа. Энэ тоонуудыг 5-ын тоогоор нь үржүүлэн гэсэн. 5-ын тоогоор нь үржүүлнэ. Ингээд тэнд нэг манган алга болчих тийм ээ энд. За үржүүлээд бичиё. Тэгээ бичих юм бол 2 манган 7 нэмэх. Үнэ. Нэмэх нь электроны тоо 5 байсан чинь 2-оор үржигдээд 10 болно гэсэн. 10 электрон. За нэгтэй манганыг 2 тоо манганыг уртлын нэгэн тоог 2-оор үржүүлэх юм бол 2 манган 2 нэмэх гэдэг. За доод талд нь холоорыг бодох юм бол 2-ыг нь 5-аар үржүүлэх юм бол 10 холоор хасах. 10 холоор. А электроны уртлт байгаа 2-ын тоог 5-аар үржүүлвэл 10 электроныг алдсан. За одоо танд харагдж байгаа үстэй электроныг авсан алдсан электроны тоо тэнцэж байна. За тэгтэй холоорын уртлын нэгэн тоог 5-аар үржүүлээд 5 холоор 2 гэдэг. 5. За ингээд бид нар юутай болдгийм бэ гэхээр штэ тийм ээ. Дөрвөн хос тоотой боллоо. Дөрвөн хос тоотой. За энэ дөрвөн хос тоог ашиглаад л бид нар уруулын тэгтгэлийг тэнцүүлэн дээ. За дөрвөн хос тоогоо ашиглахдаа дөрвөлөнгөө ашиглана. Эсвэл 3-ыг ашиглаж болдог. За тэнцүүлэх дарааллыг нь багш нь автомат хэрэгжүүлчихье. Эхлээд дөрвөн хос тоог барьлуулна. За дөрвөн хос тоо биш юм аа гэхэд ядаж 3 хос тоог нь нёгийг нь хэрэгэлдэггүй. За энэ тохиолдолд бид нар 4-ыг биш 3-ыг хэрэгэлдэг тохиолдол байгаа. За яагаад гэдгийг хэлнэ. За ингээд дөрвөн хос тоогоо байрлуулсны дараа эхлээд металлуудаа тэнцүүлдэг. Одоо калий ч юм уу, манган ч юм уу. Тэ? Энэ металлаа тэнцүүлнэ гэсэн. 3 дугаарт нь металл бишээ тэнцүүлнэ. За энэ металл бишийг та нар хайгаад болохгүй бол ерөөсөө нөгөө ус төрөгчийн арталт байгаа металл биш гэдээ ойлгочихвол болно л та. За 4 дугаарт нь ус төрөгчийг тэнцүүлдэг. 5 дугаарт нь хүчил төрөгчийг тэнцүүлэн гэсэн ийм дарааллаар тэнцүүлвэл уруулын тэгтгэлч их амархан тэнцдэг.
За бид нэр тоолж болно тоолж болохгүй гэдэг юмыг сайн их толгой дотроо бодож явах хэрэгтэй. За тэр нь юу хэлээд байгаа юм бэ гэхээр одоо нэг компьютерт энэ доор авчирж байгаа тэнцвэлэтгэ. Аха. За одоо энэ их эрэмэрэм юм уу дайрлагаадах тийм ээ. За тухайн бодис тухайн саван дотроо нэг л удаа агуулгдсан байвал тэр тухайн тоог ашиглаж болно. Харин олон янзаар хуваагдсан байх юм бол хасах одоо тухайн элемент тэр саван дотор ихэр байх юм бол тэр тоог нь хэрэглэхээс өөрөнд татгалзах хэрэгтэй. Түр зүр татгалзах жоох. Түр зүр азанжих хэрэгтэй гэсэн үг. За эхлээд манганта хэсэг харъя. За ногооноор тодруулаа явчна. За долоотой манганы урд хоёрыг бичгээр байна. Долоотой манган тэгэхээр саван дотор ганцхан газар байгаа учраас энэ хоёрын тоо хэрэглэж болох уу? Болно аа, ямар ч асуудалгүй. За одоо хоёртой манган энд байна тийм ээ. Хоёртой манган саван дотор ганцхан газар байна. Тэгэхээр энэ тоо ямар ч асуудалгүй хэрэглэж болно. Нэх аах юм байхгүй л дээ. Хэрэглэж болно. Тэгээ хоёртой манганаа хайж оллоо. Урд нь хоёрын тоо гүччин гэсэн үг. За дараа нь тэг цэнэгтэй холоорын урдталд тавын тоо гүччих юм байна. Тэгэхээр тэг цэнэгтэй холоор манай саван дотор ганцхан газар байгаа. Тэг цэнэгтэй холоор өөр газар байхгүй шүү. Тэгэхээр энэ тавын тоог хэрэглэж болно гэсэн үг. Харин одоо хасах нэгтэй холоорын урд 10 буюу энд 10-ыг бичих гэдэг нь шүү дээ. Гэтэл энэ 10-ын тоо чинь зөвхөн энэ тэгтэй холоортой л тэнцэж байгаа тийм үү? Тэгэхээр энэ холоор чинь энэ ногооноор тодруулсан холоор чинь энд байгаа холоор энд байгаа холоорыг бас багтах ёстой учраас энэ 10-ын тоогоо бичихгүй одоохондоо. Гэхдээ энэ 10-ын тоог бид нэр яах вэ? Ашиглана. За ямар та ч ингэ дөрвөн хос тоогоо хэрэгжилчлээ тийм үү? За тэгэд одоо бид багш нь хэлье. Хэрвээ урвлын тэгцтгэлийн өмнө тоо бичсэн байгаа бол тэр тоог ашиглаад тоолж болно. Харин тухайн бодисын урталт нь тоо бичээгүй байгаа бол төр зуртаа тоолохгүй байх хэрэгтэй. Яагаад гэхээр тэрний урд хэд ч гэсэн тоо бичигдэж болно. Одоо бид нар энэ кали манган О4 доторхыг О нь хэд байна? Манган нь хэд байна гэж тоолж болох уу? Болно. Яагаад гэхээр хэд бичигдэх нь тодорхой болцсон. За. Энэ ааш холоорыг бид нар ус төрөгч нь тед байна, холоор нь тед байна гэж тоолж чадахгүй болохгүй. Болохгүй. Ер нь шаардлагагүй. Кали холоор нь тоолж болох уу? Болохгүй. Тоолох шаардлагагүй. Яагаад гэхээр хэд бичигдэх нь тодорхойгүй. За манган холоор хоёр тоо дээр бид нэр тоолж болох уу? Болно. Энэ холоор хоёр тоо бид нэр тоолж болно. Энийг тоолж болохгүй. Шаардлагагүй тийм үү. За одоо метал гэхээр хэнийг тэнцвүүлэх үү? Кали. Кали. Тэгэхээр энд байгаа энэ дугуулад байгаа калийг тоолохгүйгээр энийг өөрчлөн гэсэн үг. За урвлын ихэнд хэд байна? Кали. 2 байна. Тэгэхээр урвлын төгсгөлд яах нь вэ? 2 болгох ёстой. Тэхийн тулд бид нэр урд нь 2-ыг бичин гэсэн үг. За фоло. Метал маань тэнцвчлээ. Одоо метал бишээ тэнцвүүлнэ. Кали. Одоо метал бишийг тоолохын тулд хэнийг тоолох вэ? Холоорыг тоолох нэ дээ. А холоорыг тэгвэл энэ ааш холоор дотор тоолж болох уу? Болохгүй. Тэгэхээр энийг аян гэсэн. За одоо энд хэд байна? Кали холоор дотор 2 байна. За манган холоор 2 дотор 4 байна. А арталд нь ингээд нийтдээ 16 байна. Тэгэхээр бид нар нөгөө 10-ын тоог чинь ашиглаж байгаа шүү. Урвлын ихэнд байгаа энэ холоорыг 16 болох ёстой. Тэгэх юм тулд урт талд нь 16 бичин гэсэн үг тийм үү? Аха. Айх юм байхгүй. Энэ тоонуудыг бичихээс айхгүй. За ингээд метал бишээ тэнцүүлчихлээ. Одоо хийнийг үү? Устөрөгч. Устөрөгч. Энэ хойно байна. Энийг тоолж болох уу? Болохгүй. Болохгүй. За тэгвэл урд талаас нь эхлэн гэсэн үг. Устөрөгч энд хэд байна? 16 байна. Тэгвэл бид нэр арын устөрөгчийг 16 болох хэвээр. Тэгвэл яаж 16 болох вэ? 8. За тэгэнгүүтээ хүчилтөрөгчийг устөрөгч тэнцвчлээ. Одоо хүчилтөрөгчийг тоол тэнцүүлэх ёстой. Гэтэл хүчилтөрөгчийг тэнцүүлэхийг гингүүд бүх бодисуудынх нь урд юм бичигдсэн байгаа учраас хүчилтөрөгч нь албадж тэнцсэн байх ёстой. За тэгвэл хүчилтөрөгч урвлынх нь хэд вэ? 8 байна. Урвлын төгсгөл бас
8 байна. За ингээд л энэ урлагийг тэнцвэлчлээ. За одоо цаашаа ярий. Энэ долоото манган байна. Ямар урлал дурсан? Долоото манган ямар урлал дурсан? Электроник авсан учраас ангижрах. Ангижрах урлал. Холоор хасхныхтай холоор нь эсэлдэх. Эсэлдэх урлал. Дараагийн хичээл дээр багш нь зүгээр эсэлдүүлэгч ангижруулагчийн дараагийнх дээр ярий. За одоо тэрийг тайлбарлахаар бас олон юм ярьчих гэдэг. Одоо болохоор одоо нэг гайгүй 20 минут байгаа юм ба шүү дээ. Тэгэхээр нэг урлыг бол дахиад бичиж тэнцүүлж амжчихвал юм байна. Окей. За өнгө нь энэ хөхөнгөөр бичээл яхав. Кали 2, хором 2, о 7 дээр нэмэх нэг амар урвал дээр авчихв. За гарсан юм болчт юм болов. За болито арай нэг эвтэх нурвал дээр авчих юм өнтөрт. Кали холоор дээр нэмэх нь ааш холоор. За энэ урвал тэнцэх нү хой. Энэ худлаа. Энэ арайч сонин бичээд байна. Энэ их оронд за боли. Энэ урвал дээр ирч. Ферум эсо 4 нэмэх нь үхрийн хүчил. За энэ урвалыг өчгөр кали 2 эсо 4 нэмэх нь хором 2 эсо 4 3 дахин нэмэх нь ферум 2 эсо 4 3 дахин нэмэх нь ус. За ийм сүртэй урвал энэ да. За энэ урвалын бүхэл бодисуудынхаа эхлээд эсэлдэг юмны зөв тодорхойлно. За эхлээд багш нь юу яагаад авчи? Копи дот давчи. Цэвэрхэн дээр. Энэ доор байчих. За кали 2 хором 2 од болоод ирд. Эсэлдэг юмны тодорхойлё. Ой чи яат. За хүчилдвэрч чи хэд вэ? Калигийнх. Нэрх. Хоромынх. 14. За төмрийнх энд хэд байгаа вэ? 2 нэмэх. 2 нэмэх. Хүчилдвэрч чи. 2. 6. За ус төрөх чи. Нэмэх нэг. Хүчил төрөгчийн хасан 2 2. Нэмэх 6 6. За бараг л одоо бусд. За кали. Нэмэх нэг. Нэмэх нэг. Хүчил төрөгчийн хасан 2 бүхрийг нэмэх 6. Нэмэх 6. За энд хоромын хэд байгаа вэ? 3. Ээ зөв 3 нэмэх байгаа. Би аргыг нөгөө хичээл дээр заасан байгаа шүү. YouTube дээр. Энд 6 нэмэх, энд хүчил төрөгч хас 2. За энд төмөр 3 нэмэх, хүчил төрөгч хас 2, өхрөн 6. За ингээ эсэлдэггүй хэмнэр нь ойлгомжтой. А энэ усан дээр хэлэх юм болчих тийм ээ. Ингээ яарчдээ шүү. Яарахаараа ингээд зарим юм хэлэхээ мартаа явчих шүү. За энд дээр өөрчлөлт нь болвол харагдчихээн. Хором 6 нэмэх байж байгаад хором 3 нэмэх болсон өөрчлөлттэй байна. Төмөр 2 нэмэх байжгаад төмөр 3 нэмэх болсон өөрчлөлттэй байна. За одоо нөгөө доотлын 2-ын тоог нь авч явах гэдгээ сайн санаарай. Хором 6 нэмэх байжгаад нэг хоромын хувьд авч явах гэсэн шүү дээ. Хором төмрийн хувьд 2 нэмэгцэнхтэй байжгаад хором нь 3 нэмэх эсэлдэггүй юмтэй болсон байна. Бас муу адилхан доороо 2-ын тоот очиж доотлын 2-ын тоог нь авчлаа. За энд 3 нэмэх байжгаад 3 нэмэх болсон дээр л доотлын 2-ын тоон байхгүйгээр яраарэ. 6 нэмэх гэдэг нь электрон та байжгаад 3 электрон 3 электрон авсан байна. Тэгээ 3 электроныг авсан гэсэн үг. Доот талынхан 2-ын тоогоор үржүүлээд 6. 6 электроныг авсан байна. За зүйтэй. За дараачих нь төмөр 2 нэмэх байжгаад нэмэх 3 болсон. Нэмэх 3 болсон байна. За нэмэх 3-та төмөр нь яасан байна? Доороо
Хоёртой. Хоёртой. Тэрийг нь аваад явъя. За тэгвэл төмрөө яах ёстой хэдүүлээ? Тэнцээгүй шүү. Хоёр ширхэг байна. Энд нэг ширхэг байна шүү. Нэг ширхэг байна. Тэгэхээр хоёрыг хөндж өгөх хэрэгтэй боيو. Урт тал хоёрын тоо гэж хэлсэн. Хоёрын тоо. Тэгээд хоёр электроныг алдсан. Аа. Хоёр электроны алддаг хэсэ. Хоёр электроныг алдах процесс болсон. Танд нэг хичээлийг үцгэхээр миний ярианаас та нар нэг хаяа нэг микэ нэгэ ярьдэн шүү дээ тий. Тэгэхээр та нарын яриа бас амар чанга орж ирд юм байлаа тий. Бичлэгэн дээр. Ийм байлаа шүү. Одоо тэрийг би одоо яалтач хэлдэт. За. Тэгэл аарлаа гэдэг тий. Бас хаяа цочдсон шүү дээ. За 6 2 гэдэг электроны тоог гаргалаа. Зэрэг хуваагдах тоо 6-г оллоо. 6-г 6 туваагаад 1 6-г 2 туваагаад 3. 3. За одоо өөрөөр хэлэх юм бол энэ нэгийн тоогоор хоромтой хэсгийг тэр чигт нь 3-ийн тоогоор төмөртэй хэсгийг тэр чигт нь үржүүлэн гэсэн үг. Үржүүлэх тоог нь биччихье. 6-атай хоромын урд 1 байгаа. Тэр тоог энэ арын нэгийн тоогоор энэ ямар уйтгар том бие хоромч. Энэ хоромын уртлах 6-агийн тоог энэ нэгээр 3-атай хоромын уртлах нэгийн тоог арын нэгийн тоогоор байхад төмрийн урталд байгаа 2-ийн тоог 3-аар, электроны урталд байгаа 2-ийн тоог 3-аар А 3-та төмрийн урд байгаа нэгийн тоог 3-аар үржүүлэн гэсэн үг. За үржүүлээд бичих юм болвол одоо гой улаан өнгөр үчичих үү. 1 хором 6 нэмэх. Нэмэх нь 6 электрон. Хором 2 3 нэмэх. За одоо 3-аар үржүүлэх юм бол төмрийн урдтал 6 болох нь тийм үү? 6 ферум 2 нэмэх. Нөгөө электроны тоо чинь 6 электрон болно. Ингээд 3 ферум За ингэж дөрвөн хос тоотой болчихлоо. Нэгийн тоо. За эсэлтэй гэж гурвал тэнцүүлж байхдаа энэ нэгийн тоог бид нэр уулан тийм бичдэггүй шүү дээ. Биччихвэл зүгээр. Яагаад гэхээр нэгийн тоо битсэн билүү, бичээгүй билүү, тоолох билүү, тоолохгүй билүү гэд манараад байдаг байхгүй. Тэгэхээр манарж яхаар зүгээр бичээ хийчихвэл оо энэний урд нэгийн тоо байгаа юм байна. Энийг тэгвэл тоолж болно гэд дүгнэлт хийгээ байж байгаа байхгүй. Оо нөгөөдөг чи хаач цуу. Оо энэ нөгөө төчийн дээдлтэн байгаа юм байна шүү дээ. Би хуулж авсан. Буруу газарт нь. За. За энэ дараалалаар тэнцүүлэндээ. Энэ дээдлэлтэн тэнцүүлч. Оо эн чин бас зай бах тамаа. Хич нэг юм хийх гэж маягэлчих юм. Ингээд хит жиж арай жижигхан болсон нь та нар зүгээр үү? Зүгээр. За тэнцүүлэх гээд байгаа урвлаа тодлцохор ч их гоё юм байл. За одоо дөрвөн хостойгоо дөрвөлөнгийн хэрглэж болно. За яагаад вэ гэхээр штэ тийм ээ. Хором 6-атай хором урвалд ганцхан газар байрлаж байгаа. 3-атай хором урвалд ганцхан газар байрлаж байгаа. 2-атай төмөр урвалд бас ганцхан газар байрлаж байгаа. 3-атай төмөр бас ганцхан газар байрлаж байгаа. Тэгэхээр энэ таануудыг хэрглэхээс юу сайх юм баг. За 6-атай хоромын урт талд нэгийг бичих. Ямар ч асуудалгүй. Нэгийн тоогоо биччихье. Тэгэхгүй бол тоолох уугүй юу? Тоолох уугүй юу гэд эргэлзээд байдаг гэсэн үг. 3-атай хоромын урт талд бас нэгийг бичин гэсэн үг. За. Одоо 2-атай төмрийн урт талд 6-г бичих юм байна. За 3-атай төмрийн урт талд 3-ыг бичих юм байна. За ингэж дөрвөн хостоогоо хэрглэжлээ тийм үү?
Одоо металл тэнцвэл. Металл. Металлын хувьд одоо энэ хром гэдэг металл тэнцсэн байгаа. Төмөр гэдэг металл тэнцсэн байгаа. Тэгэхээр хэн гэдэг металл бол дээ? Калий. Аа. Калий урамлын ихэнд 2 байна. Урамлын ард тэгвэл бас адилхан 2 байна тийм үү? Бас 2. Энийн урд нэг их чинь гэсэн үг. Тоолж болох болохгүй гэрч. Энэ хөхрийн хүчлтэй хэсгийг тоолж болох уу? А энэ хором 2-аас 4 доторх нүхтүүдийг тоолж болох уу? Болно. Болно. Төмрөөс үлгэрт доторхыг тоолж болох уу? Болно. Усыг тоолох дээ мэ. Болно. За тэгэхээр бид нар металл бол тэнцвэлчлээ шүү дээ калийга. Одоо металл биш нэг хийнийг хэлж байгаа юм. Хүхрийг хэлээд байна да. Хүхрийг. За хүхэр тэгвэл урамлын ихэнд хэд байна? 1 байна. 6. 6. Тэгэхээр энэний урд x тоо бичдэг байхгүй хэд бичгэж болох гэсэн үг. Нэмэх нь асуултын тэмдэг биччихээ тийм үү? За харин урамлын ард хэд байгааг тоолъё. S. За ногоноор тодруулъя. 4 3. S S-ийг тоолж байна шүү. S хамгийн ихэнд хэд байна? S S. 7. Уу та нар нийт хариугийн хэлээд байгаа юм уу? Яагаад байгаа юм надаа? Зөвхөн энэ ногоонд тодруулсан байгаа калийн сульфатаас асуугаад байна. 1. 1. За, одоо дараагийн ногооноор тодруулсан энэ дотор 3. 3. 3. За, тоолд сурцгаа игээд. За, дараагийнх дээр нь 3. 3. Аа. Аа, 3 6. 9. 9 байгаа. Ингиж үржигдээд 3, ингиж үржигдээд 9 гэсэн үг байхгүй. Ингээд 13. 3 байна тийм үү? За, тэгэхээр урамлын ихэнд бас 13 байх ёстой бөгөөд энд 6 байгаа учраас үлдэгдэл нь хэдэв? Энэ асуултын тэмдэг хэд байгаа юм бэ? 7. Тэгэхээр энэний урд бид нэр 7 үчгэнэ. Аха. За, 7-ийн төв ингээд бичих ёстой. За, ер нь баг бүх юмны урд бичгдлээ. Одоо ганц энэ л үлдэж байгаа юм зү? Аха. Тэгэхээр ус төрөгч л үлдэж байгаа юм зү? Тэгэхээр ус төрөгч ихэнх 14. 14 байна. 14. Төсгөлд 7 юм. Бас 7 үчин тийм үү? За, тэгэхээр хүчил төрөгч тэнцсэн байх ёстой тийм үү? За, хүчил төрөгч тэнцсэн байхын тулд хэдүүлээ асуудал тоолё. Одоо энэ удаад би бацэрэг байна уу? Гараа явцсан нөхөр тааш. Бацэрэг байна. Бацэрэг хоёлоо тоолно. Хүчил төрөгчийг. Тэний одоо зөвхөн хүчил төрөгч хэд байгааг л хэлээд өгөөд энэ заяа. За, хүчил төрөгч урамлын ихэнд хэд байна? За, энэ калий 2 хором 2 од болоод дотор хүчил төрөгч хэд байна? Тулгаа. Тулгаа энэ. Энэ хинэ. Бацэрэг. Гараа явцсан уу? Медиа. За, хинээс асуух вэ тэгвэл? Хонгор зулаас асууч тийм үү? За. За, хонгор зул. Уруулын ихэнд тэр ногоор уулцсан байгаа тэр. 7. 7. За, дараагийн нэнт хэд вэ? 24. Аа, яг зөв 24. За, чи болно тэгвэл. Арталт нь одоо энэ асуучт юм л. За, тэндээ. За, оюукагаас нь асуучт юм уу? 28. 28. За, нийлбэрийн хэд гарч ийн вэ? 59. 59 гарч ийн тийм үү? За, тэгвэл урамлын төгсгөлд бас 59 байх хэвээр тийм үү? Тооцоо хийдвүлээ. Хэд вэ? 4. Дараагийнх төр 12. 12. За, дараагийнх төр 36. 36. Дараагийнх төр 7. За, энэ 59 байх ёстой. За, тэгээд. За, ингээл тэнцвүүлчин дээ. Агаа хүстэй уулын сэлдэн гэж хурвал. За, багш нөгөө нэг Facebook group дээр байгаа хичээл дээр сэлдэн гэж хурвыг бас дахиад нэг өдөр бүтэн тэрчигээр нь дандаа сэлдэн гэж хурвыг заацсан байгаа. Тэр хэсгээсээ үзээд илүү сайн болгоод амьс. Зараа хичээл дээр эсэлдүүлэгч ангижруулагчаа яриад тэгэд
ямар бодис дандаа эсэлдүүлэгч болдгийг, яагаад дандаа амжилуулагч болдгийг гэдэг тухай яриад хүчийг нь хайцуулаад нэг хідэн дасгал ажиллаад эсэлдэн гэж хурвал дуусаа. Энэний дараа электролит бодис үзнэ. Яагаад усан дуустай энэ тэрэ гэдгийг ярьж хагаад электролиз үзнэ. Электролитийн дараа галваны хэлхээ үзнэ. Нөгөө нэг электродын потенциал энэ төрте хичээлээд шүү дээ. Тэгээд парадейн хойл үзүүл үзнэ. За үзэх үзэхгүйгээ багшин шийдчихнэ. Нөгөө нэг сонгоны агуулга орж ирэх үгүй юу гэдгийг нь сонсч мэдчихэ. Тэгээд энэ сэдвүүд дуусна. Тэрний дараа термохимил үлдчихэйн да. За. За энэ сэдвүүдээр бид нэг сар ноцолдох байх. Дараагийн сэдвүүдээр сар ноцолдох байх гэхээр хэдүүлээ нэг 5 сарын сүүл дуусгад 5 сарын эхэнд дуусчих байхаа. За. За за за. Өнөөдрийн хичээл ингэсгээд боллоо да. За баярлалаа. За баяртай. За тарья. За сайхан өдөр багшаа.